За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Анди байна. Удаан уулзаагүй шүү. Би удаан хугацаанд YouTube дээр бичлэг хийсэнгүй. Гэхдээ та нар намайг мартсангүй. Instagram дээр олон хүнээс мессеж ирсэн байна. Сүүлийн үед ямар байна? Хэзээ дахиад бичлэг хийх вэ гэж асууж байсан болохоор би буцаж ирлээ. Гэхдээ би одоо Монгол байхгүй. Би өөр газарт байгаа. Би Монгол 2 жил амьдарсан. 2 жил ажилласан. Гэхдээ зарим хүний асуудалтай байсан болохоор надад жоохон хэцүү байсан тэр үед. Тиймээс би Монголоос явахаас шийдсэн. Like, I want to start a new life. Яа, тэгээд одоо яах вэ? Би монгол хэл санаагүй байна. Ямар хэцүү юм бэ яа. Гэхдээ үнэндээ би Монголыг маш их санаж байна. Ажлаа санаж байна. Гэр бүлийн хүүхдүүдэд маш их санаж байна. Яа, яана. Гэхдээ энэ туршлага надад хэрэгтэй байсан. Одоо зүгээрээ одоо би гайгүй байна. За, тэгээд би та нарт миний life update ярихыг хүсэж байсан. Гэхдээ хаанаас эхлэхээ мэдэхгүй байна. Та нар юу гуймаар байна? Comment хэсэгт бичээрэй. Дараагийн бичлэг дээр бүгдэд хариулна. За юу. За, тэгвэл удахгүй уулзъя. Хайртай шүү. Bye.